Би зүгээр энэ номын энэ бүлэг болгоныг бол ярихгүй юу? Зүгээр манай За мандалайлын асуудал бол үнэхээр чухал асуудал. Тэгэхээр энэ Дээд боловсролын системд одоо сүүлийн 2000 оноос хойш энэ мандалайлын асуудал үнэхээр чухал болсон. Зөвхөн мандалайлын асуудал бол ганцхан манай Монголын дээд боловсролын салбарт бий гоо Монголын төр засагт бол энэ мандалайлын асуудал бол үнэхээр чухал ийм чухал зүйл болж байгаа. Тийм учраас бол энэ мандалайлч гэж хэнийг хэлэх вэ? Яаж одоо хүмүүсийг мандалайлтгийм ямар одоо онлын үндэс байдгийг энэ тухай бол энэ нэгдүгээр номон дээр нэлээд тодорхой гаргахыг оролдсон. Ер нь мандалайлын тухай энэ Николо Макиавеллийн Унтай гэдэг ном бол их алдартай. Сонгодог бүтээлтэй. Орчин үеийн одоо сонгодог бүтээл болж байгаа бол энэ сайнаас агуу дэвшгүй гэж. Энэ номон дээр бол 5 дугаар төвчний лидер ямар байдгүй гэдэг ийм зүйлийг бол дэвшүүлсэн байгаа. Тэр 5 дугаар төвчний лидер гэдэг үл өөрө харагддаг. Өөрөө ард нь байдаг ийм л үе юм байл. Тийм учраас бол манайд бол лидерүүд бол дандаа л урд нь өөрийг л харуулхыг боддог шүү дээ. За нөгөө нэг зүйл бол ер нь менежер манлайлагч хоёрын ялгааг бас жоохон мэдчих хэвчтэй. Менежер гэдэг бол ажлаа яаж хийх юм мэддэг, манлайлагч гэдэг нь бол юу хийх юм мэддэг ийм л ялгаатай шүү дээ. Тэгээд энэ системийн сэтгэлгээний үүднээс нэг тайлбарсан. Засаглалын хувьд бол ерөөсөө юм шүү дээ. Дээд боловсролын системд нөлөөл хин илүү нөлөөлөх үү гэдгийг л төр засаг өөрөө тогтоогоод тэрнээс нь хамаарсан засаглал гардаг байхгүй. Хэрвээ төр өөртөө ойртгүй байлгана сургуулиудаа гэвэл энэ Оросын албаны улс байна. Шууд төрийн мэдлэл төр нь өөрөө бүх юм мэднэ. Цагралын тамлын төр нь өөрөө сургуулаа үдирт нь сургуульд нь жоохон эрхийн нүгүү эрдмийн хамт олонд нь гэвэл бас нэг тийм чиглэл байна. Эсвэл зах зээлийн зарчмаар явъя гэвэл одоо бизнес юм тэр одоо зарчим руу ордож сүүлийн үед бол ани корпорацийн төлцөө тэгэл энэ удирцсан үйл гэдэг чинь бол зах зээлийн нөхцөлд бол жинхэнэ одоо бие даасан сургуулийн одоо хувь заяаны төлөө хариуцлага хүлээсэн ийм одоо байгууллага байгаа шүү дээ. Ийм янз бүрийн засаглалын загварууд байгаа. За тэгэхэд энэ бол янз бүрийн засаглалын загварын жишээ байна. Корпорацийн тухай бол одоо хүмүүс мэдж байгаа энэ англи улс бол корпорац сургуулиудаа корпорац болох асуудлыг Тэтчерийн үеэс эхэлж яриад тэгээс сүүлд нь хууль гаргасан. За Япон 2004 оноос корпорацийн их сургуулиудаа корпорац болгон өөрчилж ингэж ажиллаж эхэлж байгаа. Тэр Монголд бол одоо Монголын дээд боловсролын байгууллагууд компанич биш, төрийнч биш, төрийн байгууллага, төрийн эрх мэдлийн их сургууль нэг гэвэл их сургуулийн санхүүжилтийг төр бүрэн өсөн аах хэвээр байхгүй. Тэгэл манай дэм ба. Энийг баг уу хаа бас энийг хадчихсан. За тэгээд дараа нь бол стратеги. Ер нь бол стратеги байхгүйгээр альва байгуулга бол ялангуяа өнөө үед бол амьдрах чадвартай байна гэсэн ойлголт байна. Тэгэхээр энэ стратегийн тухай одоо сонгодог бас бүтээл байна. Дайтах урлаг гэдэг. Манай Чингис хаан гэсэн мундаг стратегч хүн байсан. Тэр Монголд бол ихтэй зургуулын өдөрт бол
стратегич ийм одоо мөр чадвартай байх хэрэгтэй маа гэж ингэж. Тэгэхээр энэ стратегийн төлөвлөгөө харгасан л бол тэгэл тэр стратегийнхаа төлөвлөгөөр явах хэрэгтэй. Тэр стратегийн төлөвлөгөө гэдэг чинь бол өөрчлөлт байхгүй юу? Сургуулийг өөрчлөх одоо хоол баримт бич. Тэгэхээр энэ өөрчлөлтийн одоо асуудлыг бас нэгэн өдөрт хүмүүс бол сайн ойлгож энэ ямар болох юу хичээл толгоор гэм хүмүүс яаж одоо хуучнасаа салж шин зам юм руу ордог юм бидний одоо эсэргүүцлийг яаж бууруулах вэ гэсэн ийм бүгэлгүйтэн одоо бизнесийн салбарт хэрэгэлдэг юм арга зүй байна. Цөөн байгуулалтын дизайн гэж дараагийнх нь ингээд ер нь бол альва байгууллагад үндсэнийг бий болгоод гэж зөвлөл стратеги дараа нь бол авиас дараа нь бол зохион байгуулалт. Гэр энэ стратеги зохион байгуулалт ер нь бол энэ нэгдүгээр номон дээр байгаа. Авиасын тухай бол гурав дахь номон дээр бол